Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе. Яг одоо та бүхний өмнө амтат шил уралдаан цэнгэнд танин мэдэхүй нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Зүүн гарт сууж байгаа баг бол Маск такси жүжигчин Ганзориг. За, мөн жүжигчин Азаа нараар багаа бүрдүүлсэн баг байна. Амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За, тэгвэл миний баруун гар талд X2 Production-ийн уран бүтээлчид жүжигчин Бархүү. За, мөн жүжигчин Баясаа буюу Себастьян нар хүрэлцэн ирсэн байна. Баярлалаа, нэвтрүүлэгтээ хамттай байгаарай. Яг одоо үзэгч та бүхэндээ нэвтрүүлгийн дүрмийг танилцуулъя. Эртний еврейчүүдийн үг байдаг. Хэрвээ та эрдэм мэдлэгтэй бол гэд татгалан явна гэж. Аа, ойлгосон бай. Энэ еврейчүүд энэ үгээрээ юу хэлээд байна? Еврейчүүд тийм үг хэлсэн байдаг шүү. За, Би ч ер нь цатгалан л ирсэн шүү. Амтат шил нэвтрүүлгийг та бүхэндээ Чинүүгэн төвөөс мэндчилж байна. Яг одоо энэхүү нэвтрүүлгийг хүргэж байна. Нэг давхартаа хот баттай, хоёр давхартаа караокетай, гурван давхартаа виски хаустай энэ сайхан төвөөс та бүхэнд энэхүү амтат хоолнуудыг бэлтгэн яг одоо амтат шилээ бид нар хамтдаа чанахад бэлэн болсон байна. Уралдаан цэнгэнд хөгжөөн танин мэдэхүй амтат шил нэвтрүүлгийн нэгдүгээр үе эхлэхэд бэлэн болсон байна. Амтат шөл нэвтрүүлгийг хамтран зохион байгуулагч Чинүүгэн Hot Pot ресторан. Багуудаа хүсье. За, манай хоёр багийн анхаарч байгаарай. Хамгийн эхний даалгавар болохоор ээлжилж явах юм байгаа. Би ингээ гар ингээд заангот яваад их юм. Хүний биеийн эрхтэн орсон дууны нэр хэлнэ. Дуу дуулна гэсэн үг. Одоо жишээ нь нүд чинь хайр харуулнаас гэх юм уу те. Гэх нь байна заяа. Окей. За, эндээс эхэлье гэж байгаа энэ талаас эхэлчих. За, зүүн гар талаас манай жүжигчин Ганзориг болон Азаа нарын багаас эхэллээ. Хамт дуулах юм уу нэг нэг нэгээр л одоо салсан л дуулаад байна. Чих чихэн чинь биш. Чихээ өөрөө угаяа. Нэг. Яваач тэ. Гэнтэгний чинь зөө. За. Нүдэнсэн чинь чихээ. За, дараг. Нэг. Хоёр. Байж Манай нэвтрүүлгийг зөндөө байж боломгүй. Манай нэвтрүүлгийг тэгвэл байж боломгүй их амархан ялагдaltaй байлаа гэж бодлоо. За, тэгэхээр манай баг одоо зохистой хамтлагчаас ордох нь байна. Эндээс юу сонгох вэ? За, юу сонгох юм бэ? Маха уу? Маха. Та нар сонгохгүй, эндээс сонгож өгөх байхгүй юу? Тий. Маха. За, мах. За, сонгоё. Хоёлоо. За, яг Өрөвдгүү. Эхний даваан дээр нь өрөвдье. Цааш бид нар ягаа ч юм те. Гайгүй, энэ чинжүү юм уу? Эзэн чихэр шүү дээ. Наад чипс ээ. Чипс идэ. Чипс ч бас арай гайгүй. Гайгүй, махлаг юм уу? За, тэгээд наас бас жоохон давстай. Төмс шүү дээ тийм. Өрөвдөж байгаа шиг дараа бас бодоорой. За, нэг 2 2 байхад ага ага. За, энэ хэсгээл тэгээд болно дөө ч зүгээр. За. Өөрөө нэгийг авчихсан. За. Гоё юм байна. За, Себастьян хоёр энэ шиг. Яар зүгээр аха бид хоёрын шүрэнд явсан давс төмөс хоёр орсон шүү дээ. Ээ, сайн. Өрөвдсөн шүү бас бодоорой. Манай баруун гар талынх нь перчон нэгтэй л юм. Камертайгаа харьцах нэгтэй. Себастьян гэдэг нэр их сонин сонсогдоод байна л даа. Ямар Себастьян гэдэг үг одоо ямар учиртай бэ гэдгийг одоо өөрөө тайлбарлах байхаа гэж. Баясаа буюу Себастьян. За, тэгээд манайхан ингээ сүүлийн үеийн уран бүтээлийн одоо ол зомог юу байна те? Манай үзэгчид хэлэх байх. Ялангуяа миний зүүн гар талд одоо жүжигчин Ганзоригийн сахал ихээхэн хэмжээгээр урагшаа. Энэ бодвол нэг дүр дээр л Цүүхэн кинонд орох шинжтэй байх шиг байна. Харин чи одоо манай Масс production соёлын тосгоо нэртэй уран сайхны кино хийж байгаа. 60-аад оны үйл явдалтай. Тэгээд тэрэн дээр нэг дүр байгаа. Тэгээд үс сахлыг ургуулгүйгээр авсан юм. Үс сахлаа ургуулаад одоо 6 сарын 9-ээс зураг авах гэж байна да. За, тийм байна. Жүжигчин Азаагийн хувьд Төгс зүрхийн зууч кино сүүлийн үед хамгийн сүүлд тоглосон байгаа тийм. Тэгээд одоо болохоор нөгөө хүүхдүүдэд зориулаад Улаан малгайт гээд жүжигэнд эмээгийн дүрээр тоглох гол бэлтгэл ажилдаа орсон. За. За. Барах. Юмтайгаараа чи эхлэе. Одоо юу ч хийгээгүй байгаа юм чи. Ахан жоохон бодоод. За, миний хувьд бол сайн нэг IPTV зориулсан. Бурхан буусан өдөр гээд инээдмийн нэг хоёр ангитай контентын ерөнхийдөө зураг авалт эдрийг яваад дууссан. Одоо тун удахгүй нэг та бүхэндээ IPTV-д бас нэг хүмүүс маань гэртээ арай оройдоо бас үзчих нэг бас нэг инээдмийн цувралтай болох байхаа гэж бодож байна. Тун удахгүй бас та бүхэндээ шинэ контент хүрнэ. Баярлалаа, баярлалаа амжилт. Одоо яг миний хувьд бол одоохондоо бол жоохон уран бүтээлийн юм бол оо байгаа штэ, байгаа юм биш штэ. Юу ярьж? Хүү дуу хийх гэж байгаа хөөе. Одноотойгоо охинтойгоо гурвуулаа цог дуу хийж байгаа. Аа энэ чинь нээрээ тийм штэ. Манай Sony Dolphin аа. XS production-ы одоо өвлийн инээмсэглэл дээр манай Одноо ээж нь жүжиглэсэн байгаа. Одоо эдний гэр бүл бол гурав дахь үе дээр жүжиглэж явж байна. <laughs> Манай Сүүнийг оруулах юм бол Сүүнийг үл хоёр бас жүжиглэж байгаа. Энэ манай Төмс жоохон эвгүй болоод Төмс авсан маань. Энэ эвгүй болоод. Шууд шоколад. За одоо ингэ нэг дэх үе хоёр дахь талбар. За. Одоо бас дахиад ээлжлэх юм шүү дээ. За. Одоо эдний багаас эхэлье. За. Тэгээ яг вэ гэхээр нэг нэгээрээ энэ ихтэй гоё амархан. Амьтны гаргадаг дууг гаргана. Дуу авиа. Нэг нэгээр юм. Аа тий. Эндээс эхлээл ингээл ингээл ингээ явах нь байна. Тэгээ дуу авиа гаргасныхаа дараа нь ямар амьтан бэ гэдгээ хэлнэ шүү заяа. За. Эднэр үү? Бид нар үү? Ингээл ээлжлээл явна. Таны шиг. Өөрийнхөө дууг өөрөө хэлнэ. Одоо жишээ нь ингээл бар гэдэг ч юм уу те. Би яг ингээл чи дандаа ингэ намайг алдаад байх юм аа. Түрүү нүд чи хайр харуулна гэсэн чи нүд чи хайр харуулна л бодогдоод байдаг юм байна шээ. Өөртөө орж ирдэг юм. За, энэ хоёр одоо шууд ярилцаад эхэлж байна. За. За. 3 И А бар. Мяу муур. За. За. Үхэр. Дахиад. Ямаа. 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 За. За нөөч. Ва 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 нохой. За тэнгууд юу байгаа? Нэг. Юу юм? Хөхөө. Загас. Мэ. Дуу авиа. Дуу авиа. Загас гаргадаггүй шүү дээ. За амьтны даваа. За за. Мэ хонь. Нэ ямаа. Ямаа хэлсэн шүү дээ чи. Энэ нэг юм чи Себастьян. Нэг Юу юм бэ? Юу юм бэ? Гурав. Яа. Нэг юм олдохгүй байна нэр. Яг үнэндээ хоёр. Хоёр. Тэгэхээр юм олдохгүй одоо. Хоёр. Гурав. Сая ямар хурдан гурав Тэмээг чи яаж дуугарахаа мэддэг. Харин би ч түрүү бас бодсон юм тэмээг чи яаж дуугардаг гэлээ. Уг нь амьтад байсан тийм. За. Энэ хоёр зөндөө ярилцсан явган тэгээд. Эндээс тактик ороод ирлээ. Юм олдохгүй байна маань гэл ингээд. Хой гэдэг. За юу манай хоёр одоо зогстой болсон зогсож. За зогстой. Энэ давс дээр ч бас байгаа шүү. Баян яг жинхэнэ төмс их үү? Аягны хариу өдөртэй. Албаны хариу жишээ гэж үг байдаг шүү. Себастьяна. Баншаа авах уу? Баншаа авах уу? За сүүлд нэг заваарсан юм болох юм тий. Ядаж нээрээ баншны чи махыг идчих юм дараа. Махаа авчи тий. За чи намайг ойлгосонгүй. Баншаа авъя гэнэ баясаа. Яа, за гэс муухай болохоос нэг махаа амсч тийм. Давсаж юм нэг махаа амсах тийм илүү. Болно болно. Чи өөртөө. Одоо хүн чанарыг их шалгадаг тийм үе одоо нөгөө багтаа хэрхэн зохисгүй ахлах сонгож өгөх. Хоёр цаг босох уу? За мэд үзтээ. Эзэн чихэр байна. Энэ салфетик хийжүүл яа тийм. Энэ дээр л байж тээ. За юу яач? Энээс хийж дээ. Энэ арай гайгүй байх тийм бас тийм ээ. Нэг нэгийг хийх юм уу? Чанаргүй амьтад байж байна. Өө энэ чинь гайгүй л гэж одоо сонгосон шүү дээ. Тийм. Тэгэхгүй бол энэ йото хийхлээр ааш. Германы хүчил хийж болоо. Бүгдийг хийх юм уу? Энэ чинь харин гоё байхгүй да. Үгүй энэ чинь гоё шүү. За гоё гоё гоё. Манайхаа. Энэ бол би нэг л юм бодлоо. Энэ дай ингээл эхэлчихүү дээ л гэж бодлоо. Тэгж юм уу те. Ямар асаа нэг улаан хаал юм болчихлоо. Яас нэг гурван мах мөхөө те. Ее. Яас нэг гурван мах мөхөө те. Энийг мартчихад байх юм байна. Хоёулаа нэг шторк хийчих. Тийм ээ бид бол Себастьян Бараа. Хоёулаа нэг шторк хийчих. Тийм ээ бид бол Себастьян Бараа. Тийм ээ бид бол Себастьян Бараа. Энэ бол яг нэвтрүүлгийн дундуур орсон.. За нэвтрүүлгийн нэгдүгээр үе үүгээр өндөрлж байна. Тун удахгүй нэвтрүүлгийн хоёрдугаар үеэр эргээд уулзацгаая. Амтат шөл нэвтрүүлгийг хамтран зохион байгуулагч Чинүүгэн Hot Pot ресторан. Амтат шөл шоу нэвтрүүлгийн хоёрдугаар үе яг одоо эхэлж байна. Яг одоо миний <laughs> зүүн болон баруун гар талууд одоо манай зүүн гар талын багийн Ганзаа ахын Ганзаа эгчийн багийнхан болоод черриний juiceтэй магтай шөл. Гэхдээ айгүй гоё амттай юм байна. Амттай их өвөрмөц байна. Би чи Шведэд бас нэг жил гарan болохдоо тэнд 10 сар ресторанд ажилласан байхгүй юу? Янз бүрийн чихэрлэг юм уу бол хийдэг байхгүй юу? Мэдээд хийсэн байхгүй. Дараа нь та нарт бас энэ шүд шиг амтагдаж байна одоогийн байдлаар. За. За танай орц чи юу вэ? Манайх бол ерөнхийдөө давстай, төмстэй, махтай янзын гоё шөл болж байгаа. Чипстэй махтай ясны шөл. Гэхдээ давс нь жоохон дутмаг, жоохон чипс хийчих үү? За одоо хоёрдугаар багийн нэгдүгээр үеийн даалгавар за юу. Хоёрдугаар үеийн нэгдүгээр хэсгийн даалгавар за юу. Тэр нь яг вэ гэхээр хоёр багууд хоорондоо ярилцсан. За. Тэгээ ярилцж байгаад нэг хүнээ сонгоно. Тэр нь ямар хүн сонгох вэ гэхээр хамгийн амны багтаа томтой хүнээ сонгоно. Тэгээ хоёр баг маань бондгор туулай гэдэг тоглоомыг тоглох хэрэгтэй байгаа. Бондгор туулай гээд. Чи ер нь хэр билээ? Аль ах. Хэмжээг нь аваад. За манайх ялах юм байна уу? За гацчих үү. Залхихгүй мó? Тэр амдаа л хийгээд байгаа юм. Тэгээ амдаа хийгээд нэг ийшээ чихдэг. За ажиллаж эхлэе. 3 и явсаа. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Чийж. Бондгор туулай. Баясаа ингээл дүрч байсан юм аа. Бондгор туулай. Миний дүү ер нь сайн сайн чихээд Бондгор туулай. За. Чи ингээд бүр Хэд болж тооцож байгаа манайхаа? Хэд болж байгаа юм бэ? Дөрөв болчихсон. Дөрөв дөрөв. Дөрөв дөрөв. Энэ хүн чи огиод байна шүү. Шүд рүүгээ огч дээ. Бондгор туулай. Эвгүй болоод явчих. Бондгор туулай. За. 6. Бондгор туулай. Бондгор туулай. За, залхихгүй шүү манайхаа өмнөх юм. За. Бондгор туулай. Бондгор туулай. Баясаа жажлаад нүг юу? Үгүй үстэй. Бондгор туулай. Аха ахиад аргач орохоор. Яагаад гэвэл Баясаагийн шүд рүүгээ гэж байгаа. Бондгор туулай. Манайх зөндөө орноо, зөндөө орно. Бондгор туулай. Бондгор туулай. Чи ч одоо жоохон эвгүй болоод эхэллээ шүү. Төрөгчихгүй дээ бурхан. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Манайх давс авах нэ. Бондгор туулай. Одоо хэд тэр? Минийх 10 гарсан шүү. Бондгор туулай. Чигч чигч. Ажиллаж байна шүү. Яг Бондгор туулай. Жог эрчэн буурч шүү манайхаа. Оо манайх хангалттай орох юм байна уу? Бондгор туулай. Дахиад орох гээд шүү дээ тэр чинь. Суун сугарч байна. Хөөй Баясаа. Нэрээ хичээгээрэй. Баясаагийн Бондгор туулай. А энийг хийсэн авчих. Бондгор туулай. Аваад шүү чи нэрээ хичээг. Бондгор туулай. Тэр үгүй чи зүгээр. Баясаа гараад нэг өгч байна. За. За ажиллахгүй шүү. Ажиллахгүй шүү. Ажиллаа. Яа. Тэр зөндөө орж шээ. За би нэг дуудуулчаа. Би нэг дуудуулчаа. Имжиг юм аа надад. За нэг дуудуулчих би. Одоо дуулна өстэй. Одоо дуулна өстэй. Уг нь би 17 идсэн. Тэгээд өөр тийш харах гээд ийшээ ингэ пүрх гэж гээ. Ийшээ одоо пүрх гэж ийшээ харах ийшээ харах. Би амар инээд маташ. Тайзан дээр ингээд магнат яах юм бол би инээдээр байж чаддаггүй шүү дээ. Бүр жинхэнээс бүр инээгээд ингээд. Би нөгөө магнат чадах гээд энэ дээр нэг мэг хийгээд гарсан байхгүй ингээд амар тийм. А сайн уу манай магнат гэсэн чинь магнат. Өө таны энэ дээр харин болчих гээд миний ингээд асчсан. Тэгээд юу нөгөө тоглох. Тэгээд энийг яасан бэ та яг ингэ гэдэг юм ганцаа өгшөө гэх. Тэгээд бүр байхгүй. Яг тэр шиг л юм боллоо. За. За одоо нэвтрүүлгийн маань хамгийн гоё үе. Одоо нөгөө хоёр багтаа амтлагчийг сонгож өгөх байгаа. А мэдээж хэрэг одоо энэ талын баг яллаа. Баруун талын баг, зүүн талын баг бол Бондгор туулайг амнаасаа гаргаа хийсэн. Тийм болохоор та бүхэн зохистой амтлагчийг сонгоно. За юу байна? Ой тэр маань юм уу хийж болох уу? Болно шүү дээ. Тэгээд. Тэгээ хоёр энийг жоохон махаа гяс. Нэгийг сонгоно шүү дээ. Оо тэгвэл юу хийж вэ? Хоёр юу хийж байгаа? Цоо хийж. Энэ ер нь өөрөө өөрсөндөө юу хийж юу? Буруу юм хийгээд байна. Шийтгэлийн хийж. Шийтгэлийн хийж таллаараа юм хийж. Та дээр. Оо болох уу? Энэ баримт юм баха. Уг нь бол миний энэ урд зөндөө зай байсан байхгүй. Харин амар зайтай байсан шүү. Зай байгаад байсан. Тэгээд инээд хүрээд нөгөөх нь яаж бултана. Тэгээ гараад тэгээ буцааж ирэхэд бултах гээд. Чамд бол зай аягүй их байсан баг. За. За одоо эдний багт амтлагчийг сонгоод өгч. Хөөх юу л Гайгүй байгаа. Ер нь наанаас чи юу ч байсан гоё л амттай болсон. Эмэгтэй хүн шоколаданд дуртай тий. Аа яа. Амттай шоколад бай. Гэтэ тэр шоколад идэх үе үе чи өөр өөр үе идэх байхгүй. Молоко идэх юм уу? Молоко чи гоё талхан дээр түрхэж идэх байхгүй. Ундаагаа нагчаач. Черри жүүсээ нагчаач. Түрүү хоёулаа жүүсээ нагчсан чи одоо энэ эрзэн чихэр хийж тхөө. 5 5-ыг хийж яг тэр. Хөөе яг эмэгтэйд нь эмэгтэйчүүд чихрэнд дуртай юм чи 10 хийчихгүй. Ганцхан сухраа уучих. За. Нэг хоёрыг хийх. Хоёр. Дөрөв. Тав. За нэг. За гоё баярлалаа. Гайгүй ял 10 гаруйар нэг хийж тийм үү гэж байгаа. Ай. 3 4 Бас өнгөхгүйг нь авч хийгээд. 5. Тэр нь зөв. За баярлалаа. Манай ганцхан хоёр үнэхээр гоё амттай хоол. За нэвтрүүлгийг үргэлжлүүлье. За тэгэхээр одоо хоёрдугаар багийн одоо хоёр дахь үеийн даалгавар, хоёрдугаар үеийн хоёр дахь даалгавар байгаа. Тэрний үргэлжлэл хоёр багаас тус тусад нь нэг нэг асуулт асууч. За танин мэдэхүй асууч заа. За. Тэгээ хэрвээ хариулж чадвал өөрсдөндөө юм авна. Хариулж чадахгүй бол нөгөө баг нь юм сонгож өгнө. За. За амархан байгаа тий. За. За хамгийн эхний асуулт танаа гэж хэлчихв яллаар тий. Асуудалгүй. За. Аа. Байсан. Гурав толгой шүү заяа. Гурав толгойд хариулна шүү заяа. Аха. Хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 1 95 3 90 та юу? 3 болсон. Манай хэлчихэ. За эднийхээс асуугаад чадахгүй бол ингээд танах юм сонгож За за. 1 2 3. Биш. Хүний биеийн 70% ус эзэлдэг 70 байдаг лөө. Мэдээд аваарай. За баярлалаа сонгож өгье. За юу хийх вэ? Молоко бай, Сая сар бай. хоёр эрзэн чихэр өгсөн чи эрзэн чихрийн хийх юм уу? Тэд чи юу Ийм юу байна? Шоколадтай печень байна. Дараа нь хэдүүлээ хувааж идэ шүү. Нэг нэгнийхээ хоолыг солилцож идэх юм байна шүү. Нэг тараг юм уу? Тараг. Тараг бол Тараг бол гоё болж шүү. Өөрсдөө мэд Тараг хийх гэж байгаа бол шингийн. Та шинэ хүн За за бүр аюу гоё амттай болчих. Аа хэдээс ганцыг авчижээ. Ер нь ямар байж байгаа ямар амттай болов вэ? Молоко. Баясаа наа чи амар гоё амттай бол заа хэлж байгаа. Баярлалаа. Ахас. Гай жоохон орж шүү. Бас айгүй хайрлаа. Та хоёрыг айгүй хайрлаад байна. Москваны 4-ний 3 хийчихлээ. За. За одоо хэдийн асуулт. За асуултаа бэлдэж байгаарай. Одоо чи бэлэн байж байгаарай. Тийм ээ. Тийм ээ. Тэгэрээ. За энэ бүр амархан асуулт. Айгүй амархан асуулт. За сонсож байгаарай. Гурван тоолно шүү. Попкорныг юугаар хийдэг вэ? 1 2 3 Шош штэ. Шош. Шош. Тийм ээ. Тийхүү ажилтаа хөдөрлөө гэнэ. Эрдэнэ шишээр хийдэг шүү. Эрдэнэ шиш шош гэж өөр. Шиш шош гэж өглөө лээ. Тий. Эрдэнэ шиш чинь шош гэдэг үстэй. Шош гэдэг чинь ийм шар өнгийн амтаж байдаг шүү дээ. Шош гэдэг. Эрдэнэ шиш гэдэг чинь өөр шүү дээ. Цагаан ямаараа дагначихгүй юу? Цагаан эдэгээрээ. Аа цагаан эдэгээрээ дагначих да. За цагаан эдэгээрээ дагна. Шош штэ. Шош байхгүй юу? За. Эрдэнэ шишээр нь таруу руу. Шош гэдэг чинь нөгөө вандуу шош хоёрын нэг нь шүү дээ. Ойлгож байгаа шүү дээ. Салатанд хийдэг. Харин тэр шош чинь ингээд салаатанд чи энийг чинь хийгээд байхгүй. Салат энэ биш ээ байж л та. Эрдэнэ шиш мөө? Эрдэнэ шишийг попкорноор хийдэг. За зүгээр өнөөдөр таргаа хийчихлээ. Одоо өнгөрсөн. За энэ гэхдээ өрнөц амт байж магадгүй. Тийм гоё амт болно. Хоёулаа гоё. Тэгээ явж гоё болчиход байгаа шүү дээ. Манайх харин гоё. Энэ өстой өвөрмөц гоё шүү. Одоо амсч үзнэ. Жоохон огиол байна. Баясаа бодлоо. Инээж байгаа инээ ингэж байж байгаа. За үзэгчид ээ амтан нэвтрүүлгийн 2 дугаар үе үүгээр өндөрлж байна. Манай оролцогчдод одоо манай нэвтрүүлгийн түлхүүд хамгийн хүн чанартай. Яа Сая эзэн чанар наа тий. Нэвтрүүлгийн түнхүүд одоо Эзэн чихэр байгаагүй бол үнэхээр хамгийн хүн чанартай хүмүүс байх шиг байна. Цөөхөн цөөхөн хэд хэдхэн ширхгийг хэд хэдхэн албаар хийж өгч байгаа ийм хүмүүс байна. Аа гэхдээ шүлний одоо танай орц юу болсон бэлээ? За манайх махтай, жимстэй, эзэн чихэртэй, Тарагтай. тарагтай. Тарагтай шөл. Ясны шөл болсон. За танайх Тарагтай боо гэж тарагтай шөл. Ясны шөлтэй, төмөстэй, давстай, махтай, молькотой. Өөр чинь юм зүйл? Чипс. Тий, чипс яг төмсөлтөө. За. За ингээ амтан нэвтрүүлгийн 2 дугаар үеийн үүгээр өндөрлж байна. Тун удахгүй 3 дугаар үеэр эргээд уулзцгаая. Амтчул нэвтрүүлгийг хамтран зохион байгуулагч Чинүүгэн Hot Pot ресторан. Амтан нэвтрүүлгийн 3 дугаар үеийг одоо эхлэх бэлэн болсон байна. 3 дугаар үеийн даалгаврыг баярлалаа. 3 дугаар үе аймар камертайгаа харилцдаг болоод байгаа юм. Бүр ингэж давж харцаа. Аймар харцдаг гэсэн чинь бүр ийм шиг. За 3 дугаар үеийн даалгаврыг одоо оролцогчдод танилцуулъя. Би одоо энэ дээр асуулт болон бодлого та бүхний дунд тавих байгаа. А гэхдээ дунд нь тавиад урд хонхоо дарах юм байна. За. Тэгээд хонхоо дарсан баг нь эхэлж хариулна. Хэрвээ буруу хариулах юм бол дараагийн баг нь хариулна. Тахиа хоёр хөл дээрээ зогсоход 7 кг байдаг юм байна. Тэгвэл нэг хөл дээрээ зогсоход хэдэн килограмм болох вэ? Хоёрдугаар баг. За хэвэндээ л байна хэ та. Тий, хоёр хөл дээрээ зогсоход 7 эсвэл нэг хөл дээрээ зогсоход 7 л байна. Хүй 14 шүү дээ. 7 л байна. Нэг хөл дээрээ зогссон шүү дээ, тий. 7 кг байсан байна. Бас юу илээ. За баяр хүргэе. За авчаа сонгоё. Нөгөө нэг QR асуулт юм болов уу? IQ-гээс мэдэхгүй тийм. Тий, хоёр сонгоод нөгөөдөхтөө муухай юм байна. Сонгоод хийч. За дараа нь Энэ чинь гурван асуулт байгаа шүү. Тэгээд л гурван муухай юм сонгоод гурван гоё юм сонгоно гэсэн үг. Тэгэхээр за энийг дарга. Тийм. Муу хийж. За. Муу хийж байна. Ой муу. 8 8 муу хийж байна. 8 8. Жаргалын 8 гэдэг чинь. Жаргалын 8. 6 7 8. Вау. 1 2 3 Гоё. Уул мөнх ч өөр хоолнд ордог мөнгө арай өөр юм байхгүй юу? За. За сууж байгаарай. За хоёр дахь асуулт. Бач өөрсдөндөө өөрсдөндөө мөөг хийгээд байна. Би тэ мөөгнөөс нь. Адилхан мөөг хийлээ шүү аа. Аа, наа чинь Давс гоё. давсгүй л яваад байна тий. Та хоёр яг жинхэнэ мөөг хийчих Давсгүй үү? яваад. Давс. Давсны хэрэг ам. Энэ ногооноос сонгочвол тэгээд ганцхан нэг нь сонгох. Тийм шүү дээ. Тийм шүү. Тий, нэг л тий. Бараг шийдвэр юм шүү. За. За, хоёр дахь асуулт. За, анхааралтай байж байгаарай манайхаан. За. За, одоо энэ амархан асуулт байна бас. За, энэ бол Булган аймгийн төвийг юу гэдэг вэ? Манайх уу? Нэг гэсэн маань. Булган аймаг. Булган зөв байна. Баяр хүргэе. Одоо энэ яах вэ? Одоо яах вэ? Одоо энэ чихээ гаргах юм. Шууд. Нэг өссөн. Самартай шиг. Самартай шиг. За, бид хоёр шүү дээ. Чи хоёр самарч. Гурван өөр хоёр өссөн шүү дээ. Хоёр. Наач бас том. Яа. Тав. Түрүү хоёулаа 10-ыг хийсэн бол баларх нэ. Бас бид хоёр түрүү тэр нөгөө нэг юунаас 10-ыг хийсэн бол бүр баларх нэ юм чинь. Энэ давс те. Ямар азар таван шиг чихэр хийсэн юм бэ? Танайх ямар гоё өмсөж байна. Цуу юм танаа. Одоо нөгөө нэг хоёулаа юу чихэртэй шүү дээ тий хоёулаа Чихэр гаргах юм. Ашиглаж шүү дээ. За, өөрсдөө юу вэ? За, дээр дээр авч амтыг авах уу? Наа чи Энэ чи ямар амтлогч билээ? Маа чинь яг байгаа. Холбоотой ганц болоод ирсэн тий. Кимчи. Кимчи юу? За, Эрдэн чихэртэй кимчитэй шиг боллоо та. Энэ арай амт. Гоё. Кимчи л байх. За. Өө манай тасаргаа уншиж байна. Яа. За, баярлалаа. За, хоёр асуулт. Кимчи. Кимчи ичлээ. Хамгийн сүүлийн асуулт, хамгийн сүүлийн удаа чөлөө гоё болох уу, муухай болох уу гэдгээр та бүхний одоо хурд болон мэдлэг та бүхэнд шаардлагатай нэ гэж ойлгож байна. Монголчууд эрт дээр үеэсээ юуны ясыг мөлжвөл хөөрхөн хүүхэдтэй болно гэдэг байсан бэ? Нэг, баярлалаа. Нэгдүгээр багийнхан хонхоо дарангуутаа тойг гэж хэлэхээр чангаар ярьлаа. Зөв байлаа, баяр хүргэе. Бид нар жоохон чихэрлэг болчлоо. Энэ лимоныг хуваагаад хийчих. Хийж өгөх байгаа юм. Өө чи хийж бас тий. Угаасаа шүлж хэрэгжижсэн. Угаасаа шүлж хэрэгжижсэн энэ хийж. Хийчихүү те. За. Бүгдийг хийч те. Гоё бүгдийг нэгээ. Гоё. Наа чи гоё явтай юм байлээ. За, ийнхүү одоо амтан нэвтрүүлгийн 3 дугаар үе буюу хамгийн сүүлийн үе дууслаа. Багууд шүлэн одоо амтандаа хүрлээ. Тэр манайх юу ач? Аяга аягандаа зүүрэгч. Тэгээ иди хэдүүлээ. Надад юуны рестораны зүгээс халбага аваад ирээч. А, энэ байна. За би. Аа яа яа. Нэг боллоо. Эрзэн чихэр чи хамгийн заваан. Харин ямар Тийм үү? Тийм үү? Эрзэн чихэр Зүгээр чихэр угаасаа цаа чи. Үгүй энэ тэгээд бараг тортын хэрэг болохгүй. Жоохон удаан буслах юм бол Тэгээд хатаараа нөлөөс юм бол махтай торт. Шоколадны шүл мөртлөө давстай нэг тийм сонин шил болчих. Сүүлийн шоколад бас алаа хийчихлээ. Тий. За, тийм яа. Юу ч Би гоё явж исэн юм аа. Энэ эрзэн чихэр юм уу? Биш, эрзэн чихэр хайлаад авах болчих. Мөө Мөө Мөөг нь байхгүй болоод битээ нэгсэн байна. Би түш яасан юм бэ? Эдгээр бүр заваан болчихсон нэг Тийм аа. Эрзэн чихэр айгүй заваан. Хараа нэг л юм айгүй буруу байсан. Кимчи шийдсэн байхгүй. Кимчи шиг тийм нэг. Сүүлдээ тэгээд өөрсдөнгөө торгочих шиг боллоо. Юу танаас их ёстой байсан айгүй юм байсан тийм. Би бол шүлэнд дуртай. Миний шүл Хараа таарсан. тийм ээ. Эдний хул арай идчихээр л юм байна. Эдний хул нэг тийм нэг часгисан амтай. Манай хул идээд биш үү? Ер нь бүтэн өдрийн үйл дараа. Гэхдээ манай хараа кимчи хийсэндээ тэр чихэр дарагдсан байна. Мм, ямар гунхай гайхалтай. Мм. Энэ бол нээрээ хамгийн мундаг тоглолт нар ч ийм гоё амт гаргаж. Наад чинь бол хийж гаргаж чадахгүй амт нэг. Энэ бол ямар ч тэнэг хүүхдийг хийгээд гарч Та нар яг үнэнээсээ бүгдийг идүүлэх гэж байгаа. Нээрээ та нар яг үнэнээсээ бүгдийг идүүлэх гэж байгаа. За, цааш авах. За тэгээ. За. Дахиад нэг яа уу? Нэг тийм амсаад баймааргүй шилнүүд. Аа бол наадаад юм. Авчтай. Манай тэр гол тэр эрзэн чихэр Аймар шиг ядуу байна. Манай ч бас гайгүй байна танайхыг бодоод. Тэдний шил яваарай за. Хэлэхийн аргагүй. Тийм дэлхий. Нэр амар юм байна эдгээр. Энэ яг нөгөө нэг ийм байдаг шүү дээ нөгөө. Бид нар таныг торгоогүй зүгээр танаас хол болоо. Энэ нэг нохойнд нэг юу өгдөг шүү дээ. Угаас. Нэр яг тэр санаа. Танай гоё чихэрч амар. Та шоколадны шөл болчих. Гэхдээ биш эднийх ингэсэн байна. Цууц юм амтлагч болсон байна. Тараг зөв юм хийчихсэн байна тийм. Бид нар хараа Бид нар хараа ийм байсан. Бид нар хараа зүг явж байгаа эсвэл чихэрлэг шил болчихгүй тэгээд дундуур хэмжээ хийгээд Чи юу дассан. Үгүй энэ ч амар муухай амттай. Энэ хамгийн муухай амт орж байна тийм. За. Бид нар тийм жоохон мэдэхгүй болохоор. Авшигч нартай хэлэхэд эрзээний чихрийг л хийгээд байгаа. Тэр өөртөө хүний хийж болно шүү дээ. Эдэн шил. Энэ ч явахгүй гоё шоколадтай ч юм шиг нэг тийм. За үзэгчдээ энэ чацарганы новш буюу чацарганы охиныг бэлэглэе. Баярлалаа. Баярлалаа. Гайхалтай өгч юм аа чиний үг. Уран Баярлалаа. За баярлалаа. За энэ үзэгчдээ Амтат чөл нэвтрүүлгийн ийнхүү 3 дугаар үеийн өндөрлөж байна. Ийнхүү маань нэвтрүүлэг үүгээр 3 үеийн турш манай багууд маань өрсөлдөж энэ дэлхийн хаа ч байхгүй сонин содон хачирхалтай амттай шөлийг үүгээр хийж дууслаа. Дараагийн дугаар түр баяртай. Баярлалаа. Баярлалаа. Камер бүх камер. За.